Монгол улсын хэмжээнд өнгөрсөн 100 агаарын температур олон жилийн дунджийн орчим харин Баян уулгийн уус ховд болтой завхан Баян хонгорын зарим аймаг өмнө гов дорн говийн их нутгаар гандуу байлаа. Өвөл хаврын удирдлын бэлчээрийн даачийн судалгаагаар нийт нутгийн 48.5% бэлчээр үйлчлээтэй 31% 1.3 дахин 6.7% 3-аас 5 дахин 13.8% бэлчээрийн даач олон дахин хэтэрсэн байна. Энэ жил улсын хэмжээнд нийт 190 мянган малчин өрхөд 69.1 сая мал үйлжиж 17.2 сая толгой малыг гадаад дотоодын зах зээлд нийлүүлэх өрчсөн тооцоолол бий. Мөн 18.8 мянган малчин өрхийн 7.8 сая мал отроор үйлжиж хаврчих зохион байгуулалт хийгдсэн өмнөхөөс 1.9 саяар буурсан байна. Улсын хэмжээнд мал аж ахуйн салбарын үйлчлэл тавралтын бэлтгэл ажлыг малчдын өвс тэжээл бэлтгэл аймаг сумын өвс тэжээлийн аюулгүй нөөц бүрдүүлэлт ус хашааны хүрэлцээ хангамж малчин өрхийн бэлтгэл зэрэг үндсэн үзүүлэлтээр дүгнэхэд 87.5% хангагдсан байна. Хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлийн 2023 оны 10 дугаар сарын 3-ны өдрийн хуралдаанаар 2024 оны 10 дугаар сар хүртэлх хугацаанд бүх төрлийн малын махны экспорт импортод тоо хэмжээний хязгаарлалт тогтоохгүй байхаар шийдвэрлсэн. Өнөөдрийн байдлаар 70 мянган тонн махан бүтээгдэхүүнийг экспортлоод байна. Үүний 40% нь буюу 28 мянган тонн нь дулааны агаар боловсруулсан мах бөгөөд түүхий мах руу шилжүүлэн тооцвол 106.5 мянган тоннд хүрсэн байна. Нийт махны экспортны 11% нь үхрийн мах, 36% нь адууны мах, 20% нь хоньны мах, 33% нь ямааны мах ажилж, үүнээс 86% нь бүгд найрамд хятад ард улс, 1% нь Холбооны улс, 8% нь Иран, 2% Гонконг, 2% бусад улсад тус тус экспортсон байна. Түүнчлэн 23 он гар нийт 106.4 мянган толгой бог малыг экспортлоод байна. Нийслэлийн хүн амын 2024 оны хаврын удирдлын хүнсний хэрэгцээнд зориулсан 8 мянган тонн махыг бэлтгэн нөөцлөх ажил үргэлжлэн хийгдэж байна. Энэ хүрээнд засгийн газрын 2023 оны 344-р тоолоор стратегийн хүнсний удирдлын нөөц бүрдүүлэх зарцуулах журмыг баталснаас гадна мах бэлтгэх аж ахуйн нэгжийг сонгон шалгаруулах ажлыг зохион байгуулж санхүүжилтийн их ус болон зээлийн хүүгийн хөнгөлт үйл ажиллагаа явуулах схем зураглалыг гарган санхүүжилтийн гэрээний нөхцөлийг Монгол банктай хамтран шийдвэрлэлээ. Мөн Монгол улсаас махан бүтээгдэхүүн экспортлж байгаа 44 аж ахуйн нэгжтэй бодлогын гэрээг байгуулж экспортсон махны тоо хэмжээний 10% тэнцэх хэмжээний үхэр хоньны махыг бэлтгэн дотоодын зах зээлд нийлүүлэх нөхцөлийг бүрдүүлсэн. Монгол улсаас бүгд найрамд хятад ард улс махан бүтээгдэхүүн экспортлох бүртгэлтэй 18 аж ахуй нэгж байгаа бөгөөд тус улсын гайлын ерөнхий газар нь 23 оны 10 дугаар сард улсад мал төхөөрөх мах боловсруулах 4 аж ахуй нэгжийг бас шинээр нэмж бүртгэн импортын эрх олгосон байна. Монгол улсын хүн амын тэн ахсан орсон сууж буй нийслэлийн хүн амын өвлөлийн удирдлын махны хангамж нийлүүлэлтийг нэмэгдүүлэх зорилгоор өвлөлт шарах хэмжээг энэ оны 11-р сарын 27-ны өдрөөс 12-р сарын 3-ны өдрийг дуустал хугацаанд 11 байршилд зохион байгуулж байна. Эрчим хүчний салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажлын талаар мэдээлье. Монгол улсын эрчим хүчний салбарын үйлчлэлтийн бэлтгэл ажлыг төлөвлөсөн хугацаанд хийж дуусгах, ажлын явцад хяналт тавих шаардлагатай тохиолдолд гарсан хүндрэлийг шуурхаа зохицуулах мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох байгууллагууд зохион байгуулалтын ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар дулааны цахилгаан стандартын үндсэн тоногд болох 5239 турбо генератор ажиллаж байна. Системийн горим ажиллагаа хэвийн байна гэж үзэж байгаа. Эрчим хүчний салбарын үйлдвэр аж ахуйн нэгжийн хэмжээнд өнөөдрийн байдлаар өвлжилтийн бэлтгэл хангах засвар шинчиллийн ажил дунджаар 93.6% байна. Үүнээс дулааны цахилгааны танцууд 89%, дулааны танц дулааны сүлжээ 95%, цахилгаан дамжуулах түгээх сүлжээ 93%, нүүрсний уурхаанууд болон таван толгой төлш
компани 95% гүйцэтгэлтэй байна. 2023-24 өвлийн ачааллын үед төвийн бүсийн нэгдсэн сүлжээний оргил ачаалал 1567 мегаватт хүрэх төлөвтэй байгаа нь өмнөх оны өвлийн оргил ачааллаас 93 мегаваттаар буюу 6% өсгөөр байна. 2023 оны 11-р сарын 23-наас 24-ний өдрөөр гадна агарын температур өнгөрсөн оны мөн үеэр 8-аас 10-11 градусаар хүйтэн байсан бөгөөд тухайн үед эрчим хүчний системийн ачаалал 1483-аас 1506 мегаватт хүрсэн өмнөх оны мөн үеэс 207 мегаваттаар өссөн бөгөөд цаашид 1600 мегаваттаас дээш гарч болзошгүй байна. Өвлийн их ачааллын горим ажиллагааны үед дулааны цахилгаан станцууд ямар нэгэн бэлтгэл тоноглолгүйгээр бүрэн хүчин чадлаараа ажиллаж байгаа бөгөөд үндсэн тоноглолын босгүй гинтийн зогсолт тасал цаатлын үед тухайн нэгж тоноглолын хүчин чадлаар хэрэглэгчдийг хязгаарлах арга хэмжээ авч болзошгүй байна. Шатхууны нөөц хэрэглээний талаар Орсын улбооны улсын эрхийн газар 2023 оны 9-р сарын 21-ний өдрийн 1537-р тогтоол Дэлхийн улс орнуудад нийлүүлэх шатхууны экспорттой тодорхой хугацаагаар хязгаарлалт хийсэн. Манай улсын хувьд улсын их хурл засгийн газрын төвшөнд холбогдох арга хэмжээ шуурхай зохион байгуулсны үр дүнд дээр дурдсан шатхууны хязгаард орохгүйгээр экспортоор шатхуун хүлээн авах зохицуулт хийж улмаар 2023 оны 10-р сарын 6-ны өдрөөс экспортын ачилт хийгдэж эхэлсэн. 23 оны 9-р сарын 21-ний өдрөөс 10-р сарын 6-ны өдрийн хооронд импорт хийгдэг бөгөөд энэ үеийг өмнө бүрдүүлсэн нөөцөөрөө бас хангаж ирсэн. Дизель түлшний талаар манай улсын дизель түлшний сарын дундаж хэрэглээ 92-аас 95 мянган тонн байна. 23 оны 11-р сарын 1-ний өдрөөс 28-ний өдрийн хүртэлх хугацаанд нийт 102.6 мянган тонн дизель түлш импортоор орж ирснээс Орсын улбооны улсын урагс нефт компаниас 57.4 мянган тонн, нефт хим сервис компаниас 17.3 мянган тонн, бусад нийлүүлэгчдээс 26.5 мянган тонн, бүгд найрамд хятад ард улсаас 6.1 мянган тонн тус тус импортлсон байна. Импортоор орж ирсэн 102.6 мянган тонн дизель түлшийг бомбомтоор нь ангилж үзвэл Сүхбаатар бомбомтоор 87.8 мянган тонн, Эрэнцаг бомбомтоор 3.5 мянган тонн, Замын уу бомбомтоор 6.1 мянган тонн, Цагаан нуур бомбомтоор 4.5 мянган тонн, Боршоо бомбомтоор 705 тонн тус тус оруулж ирсэн байна. Түүнчлэн бүгд найрамд хятад ард улсаас 2023 оны 11-р сарын 26-ны өдөр 3500 тонн дизель түлш орж ирснээс гадна 2023 оны 11-р сарын 24-ний өдөр бүгд найрамд хятад ард улсаас импортлох 31.5 тонн дизель түлшний захиалгын төлбөрийг баталгаажуулсан. Үүнээс эхний ээлжний 2500 тонн 7 хоногийн дотор хилээр орж ирэх төлөвтэй байна. Өвжилтийн нөхцөл байдлаа холбогдуулан Монгол Улсын засгийн газрын 279-р тогтоол, ерөнхий сайдын 03 тоот албан даалгавар, Улсын онцгой комиссийн албан даалгавар, уралдааны тэмдэглэл зэрэгээр үйлчлэлтийн бэлтгэл ажлын хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Аймаг сумын аюулгүй нөөц бүлэлт 78.5%-тай бэлтгэгдсэн байна. Мал аж ахуйн салбарын үйлчлэлтийн нөхцөл байдлаа холбогдуулан махны экспортод квот тогтоохгүй байх, Өвсний экспортыг 23 оны 9-р сарын 5-ны өдрөөс хязгаарлах, малын тэжээлийн экспортыг 23 оны 12-р сарын 10-ны өдрөөс 24 оны 3-р сарын 10-ны өдрийг хүртэл хязгаарлах зэрэг шийдвэр гарган хэрэгжүүлж байна. Мал махыг эдийн засгийн эргэлтэнд оруулах чиглэлээр өвлийн эд шарга хэмжээг орон нутгийн хэмжээнд зохион байгуулж, мах ханган бэлтгэн нийлүүлэх аж ахуй нэгжүүдтэй цаашид зохион байгуулалтын ажлыг улам эрчимжүүлэхээр зохи байгуулгууд үлдээ олбоогүй ханган ажиллаж байна. Энэ жил тэжээлийн ургуулын тариалтад зориулсан үрийн техникийн дэмжлэг үзүүлж өвлжээ хаварчаан тариалах сургалт явуулсан. Үүний үр дүнд улсын хэмжээнд 111 мянган гаа талбад тэжээлийн ургамал тариал 240 мянган тонн ногоон тэжээл урааж авсан өнгөрсөн оны мөн үеэс 40% илүү байна. Өвлжлийн нөхцөл хүндэрсэн үед шатхууны хангамжид хүндрэлтэй асуудал үүсч байгаа ч Монгол улсын засгийн газар Уулуурхай хүнд үйлдвэрийн яам зэрэг газар асуудлыг тухай бүр шуурхай шийдвэрлэн ажиллаж байна. Төвийн бүсийн нэгдсэн системийн оргил ачааллыг тохируулах зорилгоор 80 мегаваттын хүчин чадалтай 200 мегаватт цагийн багтаамжтай батарей хөрөнгөлийн станцыг 23 оны 12-р сарын 6-ны өдрөөс ажиллаж оруулахаар төлөвлөвлөн ажиллаж байна. Амгалан дулааны станцын 116 мегаваттын хүчин чадалтай шин зуухны өргөтгөлийг
2024 оны 1-р сард ажиллагаанд оруулахаар Улаанбаатар хотын зүүн бүсийн хэрэглэгчдийг дулааны эрчим хүчээр тасралтгүй найдвартай хангах бэлтгэл ажлыг ханган ажиллаж байна. Өвөлжилт хавржилтын нөхцөл байдал хүндрэх төлөвтэй байгаа. Тул малчдыг мал махдын засгийн хэрэглэнд оруулж эрсдлийг бууруулах арга хэмжээ хэрэгжүүлэх. Улс онцгой комиссаас уриалга гарган засгийн газраас холбогдох арга хэмжээг авч ажиллаж байна. Эрчим хүч дулааны их үүсвэрийн хэвийн найдвартай үйл ажиллагааг хангах мал махыг бэлтгэх эдийн засгийн хэрэглэнд оруулахад стандартын шаардлагыг нэн тэргүүнд тавьж ажиллахыг холбогдох яам агентлагт үүрэг болгон хяналт тавин ажиллаж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. Ажлын эсхийн гишүүдийн нэрсийг танилцуулъя. Сайн Буянгийн Амар Сайхан Монгол Улсын Шадар сайд, Жамбалын Гамбаат Уул Уурхай Хүнд Үлдвэрийн сайд, Хаянгагийн Болор Чулуун Хүнс Хөдөө аж ахуй Хөнгөн Үлдвэрийн